H5 биеийн илүүдэл ус авагч хэрэгсэл. Бүсгүй та дөрвөн улирал хосолсон Монгол орны хатуу ширүүн нөхцөлд арьс үсээ сайхан байлгах гэж хичээж байна уу? Булбарай зөөлөн илүүдэл үсгүй цэвэрхэн арьстай байхыг мөрөөдөж байгаа биз дээ? Тэгвэл та H5 биеийн илүүдэл үс авагч хэрэгслийг сонгоорой. Уг хэрэгсэл нь гоёмсог дизайн, чанар бүхий хэрэглээ. Арьсан оруулга бүхий хажуу хэсэг, толигор гадаргуу, дөрвөн үйлдэлтэй хэрэглээний хушуутай. Эхний хушуу нь илүүдэл үсийг угаар нь сугалж зулгаан авах хушуу. Үүгээр та суга, хөл, гарын илүүдэл үс, нүүрний шар үс зэргийг авах боломжтой. Хамгийн чухал нь илүүдэл үсний дахин ургалтыг багасган арьсыг гэмтээхгүй. Хоёрт илүүдэл үсийг хусаж авах хушуу. Энэ хушууг та суга, хөл, гар гээд бүх хэсгийн илүүдэл үсийг хусаж авахдаа хэрэглээрэй. Мөн бикини хэсгийг хэлбэржүүлж болно. Гуравт захлах богиносгох хушуу. Үүгээр та сахал үсний хэсгийг захлан янзлаарай. Ингэхээр гэр бүлээрээ буюу эхнэр нөхөр хоёулаа хэрэглэж болно. Харин дөрөвт эвэр өргөч хушуу. Хөлийн өсгий хуруунуудын хэсэгт үүсдэг эвэршсэн зузаан арьсыг үрж цэвэрхэн болгоорой. Мөн хуурайшсан арьсыг өрн толигор арьстай болоорой. Эвэр өргөчийг хэрэглэсний дараа арьсаа угаан тос түрхээрэй. Ийнхүү дөрвөн хэрэглээ нэг дор багтсан. Их бие хэсэгт дөрвөн хушууг ээлжлэн сольж ашиглаарай. Асаах товчлуур нь эргүүлдэг, гарт эвтэйхэн. Мөн хүчийг их бага хоёр төрлөөр тааруулж болно. Биеийн илүүдэл үс авагч хэрэгслийг та хэрэглээнд авснаар биеийн илүүдэл үсээ маш хялбархан авч арьсаа урд нь байгаагүйгээр цэвэрхэн торгомсог байдлаар мэдэрнэ. Үсний ургалтыг багасган аажмаар илүүдэл үсний ургалтыг зогсоодог тул таны цор ганц сонголт болж чадна. Мөн биеийн илүүдэл үс авагч нь илүүдэл үсийг огтхон ч зулгаахгүй, арьсыг гэмтээж цочроохгүй юм. H5 биеийн илүүдэл үс авагч нь цэнэглэгч залгууртай. Та 6 цаг орчим цэнэглээд 3-аас 4 цаг ажиллуулаарай. Одоо вакс хэрэггүй. Салон зорж мөнгөө үрэх шаардлагагүй. Татуурга хэрэглэж арьсаа зүсч эсгэхээс татгалзаарай. H5 биеийн илүүдэл үс авагч хэрэгслийг сонго. Өд шиг хөнгөн, торго мэт толигор арьсыг мэдрээрэй.